Нааш яриач. Одоо ээж. За төрсөн өдрийн мэнд ээж. Төрсөн өдрийн мэнд өргөе. За гуруудаа дуулаа шүү. За ээжийг харав. Нааш эндээс хараад. Наа авдаг. Ээж төрүүлсэн ачи. Ээж хариулах завгүй яваа. Нэгэн хүн намайгаа Тэнгэрч минь уршоо уршоо Одомд ганцхан ээжимээ Дуучин хүүгэн уршоо Тэнгэрч минь уршоо. За төрсөн өдрийн мэнд ээж. За баярлалаа. За хайртай шүү 100 наслаад 6-даа таяг тулаарай. За маа. За ядаж байна. Хайртай. Хайртай шүү. За надад жоохон. Хайртай шүү төрсөн өдрийн мэнд. За баярлалаа. Ай яасан. За одоо Аа на на на. ээжийг ав гэдэг хат илүү намайг аваад. Би мэдчихсэн. Болохгүй шүү дээ. Ингээд илүү ингээд царайныхын төрх нь харагддаг байхгүй. Өөр хүн байсангүй та өөр хүн. За хой манай хоёр өө болоогүй эхлээд болоо эхлэн нүш юм муугаа яасан бэ? Шүлэг мүлгээ уншиж өгнө ш. Ийшээ. Аав наад хоёроо. Тэгээд өгнө. Аав. Аав захаагаа өгнө. За эмээгийнхэн төрсөн өдөр За. Суугач. Суух юм. За Мөө ийм юм бос. Өнөө. за за шүлгээ уншина. За 1 2 3. Болчмор болчмор хөөрхөн дөө боо болох нь дуртай та өвөл болохоор даадаг та өвсөн доогуур шургадаг та жив жив дугардаг та жижигхэн хөөрхөн болчмор доо. За тэгээ эмээдээ юу гэж хэлдэг вэ? Хайртай шүү имээ. За бэлгээ өгөөрэй. За бэлгээ өгөөрэй. Цэцэг дүүсэн өөртөө саваа хийсэн цэцэгний замд явж байхад л хийгээд байлаа. Гоё юм хийгээд байсан. Би ерөөсөө энэ хоёр тийм юм хиймээ гэж ерөөсөө яриаггүй шүү. Өөртөө л гинт захаа бичнэ гээд цэцэгний сав хийнэ гээд хоёулаа хоорондоо яриад. Аа яаж мундаг огтоо тий. Онцораараа ийм мундаг үрсүүттэй штэ. За эмээдээ бэлгнүүдийг авчирсан өгч оръё. Daарлаа одоо. За. Тэр бял нэг нь бялууга нэг нь толтой мавд. За орд. Өөртөө бялууга сонгосон манай хоёр цуг. За за. Бялууга бялууга яв сонгоо. Гоо мундаг. Аа эмээгийн төрсөн. Тийм гоё. За баярлалаа. Тэрийн нөгөө чир бэлгэн. Аваад. Тий. Тий наадах шээж та ороод бэлгээ үзье гэл. Эмээ хаан суулгах юм. Өө гэртээ орно. Даны бэлгээ нөгөө чимээдээ. Яа баяр. За яриа. Аа баярлалаа. За орё орё. За баяртай. Тэр гэн өвөн тэнгэрээс харж байгаа. Харж байгаа харж байгаа. За харцгаая. Орж бэлгээ үзэхгүй юм уу хоёр? Бялууга үзэхгүй юм уу? Дараа нь